Миний урянхай хүннү сүннүгийнээс нэрэн дуурсгасан урянхай хөх Монголын түүхэнд мөрөө үлдээсэн урянхай иргэнэ хонгийн домогт өгүүлд дурдсан урянхай эзэнт гүрнүүд байгуулахад түшиг ялсан урянхай хаан хэнтийн бурхан халдууны эзэн нь байсан юм урянхай хамгийн их алуун гуайг угтаж авсан юм урянхай Хөгдийн өвөг добуу мэргэнд ангийн шорлого хүртээж боржгон овг үүсгэсэн бодонжир мунхагтаа ураг барилдсан юм. Буурал онны дэлгүн болдогт Тэмүүжин хорвоод мэндлэхэд бурхан халдунаас бууж ирж булган өлгийг бэлгэнд өгч Есүхэй баатрын хүүг эргэж очсон урянхай эгнэгт хамт байж нөхөрлөж үлдсэн урянхай дээдсийн нууц товчоонд тэмдэглэж үлдээсэн урянхай дэлгүн болдогт Есүхээтэй нөхөрлөл ярьсан урянхай үндэстэн бүрэлдсэн нутгийн уугуул байсан урянхай үнэнч нөхөрлийн түүхийг үлгэрлэж үзүүлсэн урянхай Тэнгэр язгуур Тэмүүжинд нэлэх бэлдсэн урянхай тэртээ холын Европт анхалж хүрсэн урянхай тэнгис далайг залгитал дайтаж явсан урянхай тэмцэл тулааны хатууд уярч урваагүй урянхай. Эзэн Чингисийн итгэлийг дааж явсан урянхай их эзэний аймыг гурвантаа аварсан урянхай их хаадын онгон сахиж байсан урянхай ихэс дээдсийн нууцыг хадгалж чадсан урянхай дундад эртний шаштарт алдраа мандуулсан урянхай домогт сүвэдэй зэлмийг төрүүлж өсгсөн урянхай хан хэнтийн уулсаас харуул алтаан цаат хүртэл хагарч боторсон түүхийн нугачаанд цацарч одсон урянхай дээдсийн эх хоригтой бурхан халдун уулаа дэргэд нь байгаа юм шиг алтаагаас харуулдан суухаар бурхан халдуны зүг рүү бэлэгшээ зүйдээ харуулж буурал дээдсийн гэрээсийг сахиж яваа урянхай жим зам гаргаж алтааг давсан урянхай жаргал ихтэй алтайгаар найран эхэлдэг урянхай 60 хөшүүргийн суваргын туужийг өгүүлж ирсэн урянхай 60 жарнаар түүхээ бүтээж ирсэн урянхай. Төвд жагарын орноос нааш төвхнөс суурьшсан урянхай төгс мэнд усаараа гайхуулж байгаа урянхай. Эртний язгуур хэлээ хадгалж яваа урянхай Эвийн голын урсгалыг эгшиглүүлж цуурдсан урянхай. Дөрвөн ойрдын тулгыг тулалцаж өгсөн урянхай дөрвөлжин их алтайдаа эзэн суусан урянхай уулын зэрлэг сарлага дийвэрдэж хураасан урянхай улс Монголынхоо түүхийг бүтээлцэж яваа урянхай сарьдаг өндөр алтайгаа сахиж ирсэн урянхай сур харвааны эхлэлийг анхаж тавьсан урянхай Сууд Чингис хаан сүр хүчит жанжнуудыг сундалангийн ногоо дундаа мөнхөлж үлдээсэн урянхай. Цулбуур чөдөр ногтоо зангидаж харуулсан урянхай цуур товшүүр ихлээ хадгалж үлдсэн урянхай цавчин уулсаар нутагтаа цагаан заргагт урянхай цас талтаан уулсаа аргадан хайлсан урянхай. Эвэр элэгт номны өвөг хавчаахайг урлаж эдүгээ хүртэл хадгалж ирсэн урянхай эр хүний нөхөр байсан элхэн шар цоохор номоо Эрдэнэт хөлөн мөрөндөө тамгалж дархалсан урянхай. Алтаан 13 сангаараа ялгарч тодордог урянхай атаа таван тэнгэрээ сэтрэж тахидаг урянхай үүдэн тусаа газар сангийн гурван чулуутай үүшүүр хорол тоглоомоо өвлүүлж ирсэн урянхай. Атаат манжийн эсрэг зуунаар эрсэлэн тэмцсэн баруун Монголын түүхийг бичилцэж ирсэн урянхай алтаа дамнан суусан долоон хошуу урианхай ангийн арьс өртөөний албыг залгуулж явсан урянхай. Ар алтайгаан сангалзаж цагаан тохой нутгаа ар үүртэн суугаан хоёр нутгийн эрхээ саатан уулзаад салхивал хоо галзан морио сэтгэлд хоёр учирвал хоёр баг шаргаан гэгэлзэж дуулсан урянхай. Уулас уулаар нутгалсан уулсын заяатай урянхай утга уянгаар хөглөсөн уртын дуутай урянхай унган зээрдийн сүүлээр эхлэн хялгасалсан урянхай угал задал биегээ зохиож биелсэн урянхай. Боодгаан цацруулсан сэвгэрүүд нь уялзан биелсэн урянхай бүдүүн бага ялгалгүй сугсран биелсэн урянхай биерхээд ирсэн нэгэнд нь биж булгийн шуурайг уурлаад додсон нэгэнд нь уу голын эхийг дуулж ухааруулдаг урянхай. Мөнгөн сийг гууг урлаж гангарсан урянхай мөнгөн хүрээ алтан хүрээгээр наадад цэнгсэн урянхай хүрэл алтан түш өдөр мөнгөн тэвнэ хайлж хүн төрөлхтний өв санд хөг нэмсэн урянхай. Таван цас тайрхныхаа энгэр бэлд заяаж тогшүүр хөгжмийнхаа аянд туглаан хайлсан урянхай тоорцог цэгдгэн өмсөж алаглан хээрдэг урянхай тод номын гэрэлд гэгээрч ирсэн урянхай. Сарлагийн айраг амилуулж сархад нэрсэн урянхай сайл сүүнд бялхсан саван дүүрэн урянхай сархтан саатаагүй саваа низам баян байх. Сайхан ерөөл өргөдөг амны бэлэгтэй урянхай. Хүндлэж дээдлэх ёс жаягийг хадгалж яваа урянхай, хүн юмсын нэрийг цээрлж хүндэлдэг урянхай, зуны тэргэл саран дор гүвээ гүйлгэн цагаан мод хаяж зуслангийн голын шүүгэн дунд уусан шингэдэг урянхай. Гүрмэл чээ жаргамжаар адуу малаа цаламдаж гэрийн чээ чадахуурт голомтоо тасалдаг урянхай, хүлэг сайхан мөрдөө шигшрэг хөмөлдөргөөр гоёдог хөх тэнгэр гаралтай улаан залаат урянхай. Бургасан модон гэрээ довтлого оосроор чимсэн балин дээрээ цагаан сарын шинийн нэгэн золгодог бэлдээ зүйсэн хутагтаа бэлэн хилдэг үхтэй бахархан дээдсийн удам баялаг өвтэй урянхай. Оргилон цагаан уулстай үүлсээ даатгасан урянхай, олонний дунд содон нуман тамгатай урянхай, сай сүүнийхэн дээжийг цөөг хайрхан гэж өргөж сарьдаг их уулсаа мялааж тэгсэн урянхай. 13 алтайдаа сангаа тавьсан урянхай, 13 даваатаа алтайг магтсан урянхай, 13 хүлгээ дуундаа залсан урянхай, алсаас сайран суналзах алтан сүрлэг уулстай аргамжаатай урянхай. Алс газар явсан ч цас талтаа минь гэж залбирч алтан эзэн далай хонгорыг сүсэглэж биширсэн урянхай, эхлийн айзам татлахандаа балчин хээрээн санагалзаж их уулстан энэгшиж хорвоог туулах урянхай. Дээж нь цагаан, дээл нь цагаан, зурам нь цагаан, золголт нь цагаан, уулс нь цагаан, урянхай минь үү.